Орчлон дэлхийд хосхуу босоо хиймэртэй, танс гайхамшигт хөгжмөлөг өгшөглөнтэй миний эхлийн яруу сайхан сонсголон уул устайгаан уусан шингэж харваг насны налхиж гүрийг хүсэл мөрөөдлийн өндөр орголд дэвтрүүлж тэр үедээ л надад холын хол хөмөөгдсөн сумнай баг сургуулж уншлагын уяхан хонгор өгшгөр хөтлөн дуудагдсан билээ. Баларлаг үнэн агаад Монгол байгалийн зүрхнээ жохлохтой уяхан мөрөл бутхан байла тойгон дууны эгшиглэнтэй энэл дууны торгон утсыг завхтуулах гэж 20 жилийн өмнө ичих минь наваа хөргөн халчмаар хөлгөсөн хөнгөн дугаат морин төргөр сумны баг сургууль хөргөж миний муу нусгай вонтхор минь нуруутай л байж номхон сайн сурдаа номоон гэж хүнд сургаалан захин өмбөрх нулимсын нарчин байд буцсан бодол дандүү илхээ. Тэгж би эхэлнэ нэлгэр далай тэнгэрл уянг гшгэд шумбан эрхэлж сонордож хөрвчсөн. Эхээс унах шинд эхэл дээрэл тосдог юм а гэж мөн тэгээд анил хэл дээрэн оюун ухаан чинь мос зогсдог юм а гэж аав сануулж багш нарим жахдаг байсан л да. Хонгор шаргал нутгийн зам намай холоо хөтөлж хорбоох таниулсан. Монголын өндөрлөгийн амин зүрхнээ зохлог болсон энэ гайхамшигт эгшиглэнт миний зүрхнээ мөнхийн айзан болж намайг эрийн цэлд хөргсөн ч билүү. Томоочхийн эрхэнд эхэл найхан хосхуу тансаг хорвоо дэлхийгээс эрхэм хүнд гэдгийг гүнзгай ойлгосон юм аа. Он жил шувуучиг зэргэн цаг өнгөрөх тутам анх сонсон тэр эгшиглэн яруухан дун зүрх сэтгэлд үгээлгэтгэхэр энэ жилийн намар би хотын дөвжэнээс зайлан нутхаан зорж эх сургуулан эргэж нэг үжсэн. Ижилхэн даслахан тэр зүрхнээ чимэг яруу дун сонрын минь маляхыг бүхэл ор бараагүй алга болсон байлаа. Оронд нь үлдсэн сэтгэл сэмэрж нүд халтарм сонор чарчим ноорхой бүрг дөндүү өлөө хулаа амьсгаал хураам үнэн ахвай яах аргагүй гацсан үзмэр намайг бүрэмсэн тойлбортой бүсэлж хүү минь яавда танус гэх шиг боллоо. Баг сурагчийн хүсэл итгэл амжилт халцхай хэрэмдэр доглон нулимстай хагархай хацартай харамсан гуньрхалтай сулдын говж байлаа. Нутгийн улсаас асуухад нодноос зогсоол гэсэн хоёрхан үгийн хариугийг олж зүрхэн жохлогон зухмал хэдэн секунд зогсож авсан шиг Монголын өндөрлөгийн зүрхэн зохлог зогсох нь уу та. Хэдэн үеийн буурал зүтгэлт тийм нь хөлс жусааран байгуулсан хүн зунаа оюунаа нөмчхөн өлгий миний сумнаа Монгол баг сургууль өнгөрч зуурдын сүнд болсон энэ үү? Яагаад вэ? Тэнгэр хариугай. Торгон зүгүүртэй тунгалаг өгшгтэй ангир шаргал хөөрхөн шувууд хааш нисваа жохом. Юу нэгнээс өргсөн ч билүү бүүмэдэ хөөрхий. Шалганж байдаг хөөрхөн дэгдэхайгаан хурайлан дуудыг сумнай баг сургуульдаан хүүхдүүдэн хурайлан дуудыг буцаж ирээрээ миний хайртай дүүнрүүд минь Монголын зүрхнээ налхонгор дуун сонсголон нууд минь ээ.